Шүүх засаглалын мэрэгшсэн сэтгүүлчдийг бэлтгэх, шүүхийн тухай багц хууль болон Монгол улс дахь шүүхийн шинтэглийн үйл ажиллагааны талаарх мэдээллээр олон нийтийг хангах зорилготой нээлттэй шүүх сэдэвт хэлэлцүүлэг өнөөдөр шүүхийн ерхий зөвлөлийн байранд боллоо. Энэ хэлэлцүүлгийг шүүхийн хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтс болон ерхийлэгчийн тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтс, парламентийн сэтгүүлчдийн холбоо, хуульчдийн холбоо хамтран зохион байгууллаа. Хэл мэдээллийн байгууллагыг төлөөлж энэ хэлэлцүүлэгт 30 гаруй сэтгүүлч оролцсон юм а. Шүүхийн ерхий зөвлөлт туудахгүй шүүх ба олон нийт хөтөлбөр баталж мэрэгшсэн сэтгүүлчдийг бэлтгэх ажил эхлэхнэ. Шүүхийн сэтгүүлзүй үүсэн бий болж байна. Хүндэс суурин бий болчлаа. Эрх зүйн тогтолцоо нь бүрдчихлээ. Тийм учраас одоо мэрэгшсэн сэтгүүлч нэрийг бэлтгэхэд энэ шүүх эрх мэдлийн шинтгэлийн хүрээнд одоо ямар үйл ажиллагаа явагдаад байна. Эрх зүйн зохицуулалт нь ямар байна? Яаж өөрчлөгдөж байна? Ерөөсөн шүүхийн шинтгэлийг хийхэд одоо шаардлагатай байгаа асуудлууд юу байна? Олон нийт юу хүлээж байна? Олон нийтийн итгэлийг шүүхэд одоо бий болгохын тулд юу хийх ёстой гэдэг асуудал дээр тулгуурлаад юм хэлэлцүүлэг хийж байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлт шүүх ба олон нийт гэсэн хөтөлбөр батлна. За энэ хөтөлбөртөө бол шүүх судалгааны хүрээлэн дээрээ мэрэгсэн сэтгүүлч нэрээ бэлдэх бүр сургалтын хичээл үргэлжлэн явагдах, тэдэнд нь сертификат олгох, тэгээд нөгөө хүмүүс нь шүүх үйл ажиллагааг одоо яг бодит үнэн зөвөр нь мэдээлэх тийм мэдлэг мэрэгчлээ чадвартай болохыг бид чиглүүлнэ. Хэлэлцүүлэгт ерхийлэгчийн тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсийн дарга сайн бэлэг, парламентийн сэтгүүлчдийн холбооны тэргүүн Алтан Гэрэл, шүүхийн мэрэгжлийн хорооны ажлын албаны дарга Мөнхцөл болон хуульцсан ухааны доктор профессорууд оролцож сэтгүүлчдэд мэдээлэл өглөө.